Дэлхийн нийт коронавируст анхаарлаа хандуулж энэ өвчний эсрэг тэмцээр байна. За айдас төвшүүртэй байгаа энэ цаг үед манай улс нийгмийн эрүүл мэндийг хамгаалах бусад ажлуудаа орхигдуулалгүй үргэлжлүүлсээр байгаа юм а. За тухайлбал өнөөдөр Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын шугамар дөрвөн аймагт халдвар өвчин илрүүлэгч онцлогооны аппарат хүлээлгэ өглөө. Анслагдсан сум орнуудын иргэд заавал нийслэлийг зорих шаардлагагүй болж байна. Зөвлөгч таны харж байгаа Gen Expert гэх нэртэй аппаратаар сүрье бэлгийн замын халдварт өвчин элэгний BC вирус зэргийг оншлно. Сүрьегийн шинжилгээ өгсөн иргэд багада 21 хоногийн дараа хариугаа авдаг бол энэ аппаратны тусламжтайгаар 2 цагийн дотор шинжилгээ найруу гарах юм а. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын шугамар Gen Expert аппаратыг өнөөдөр 3 аймаг 1 дүүргийн эмнэлэгт хүлээлгэн өглөө. За нэг аппарат нь 22,969 доллар юм а. Gen Expert аппаратыг эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээнд мобайл технологийн хэрэглээг өргөжүүлэхийн төслийн хүрээнд анслагдсан аймаг орон нутаг дүүргийн гүүдэд жилийн хэрэгцээний онцлогийн хамт хүлээлгэн өглөө. За бас коронавирус дэлхийн улс орнуудыг за манай орны хувьд ч гэсэн бас тулгымцсан асуудал болж бид бүх анхаарлаа энэ чиглэл рүү тавьж байна. А тэгвэл эрүүл мэндийн салбарын үйл ажиллагаа за бусад одоо бас тулгымдж байгаа асуудлууд маань нэгэн зэрэг хамт явах учиртай. Бид бас хүн амын дунд тархалттай байгаа бэлгийн замаар дамжих халдвар болон сүрьё өвчний халдварын тархалтыг бууруулах энэ чиглэлд бол эрүүл мэндийн яам бодлого гаргаад ингээи ажиллаж байгаа. За энэ хүрээндээ бол эрүүл мэндийн байгууллагуудын онцлогооны боломжийг одоо нэмэгдүүлэх чиглэлд ажиллаж байгаа юм аа. За ингээд дэлхийн эрүүл мэндийн байгууллагатайгаа хамтран мобайл технологи нэвтрүүлж байгааг та бүхэн маань мэдэж байгаа. За одоогийн байдлаар бол 61 аслагдсан сум хороонд бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагын шугамар нэвтрүүлсэн. За манай бас орон нутгийн удирдлагууд маань энэ чиглэлд бас анхаарлаа хандуулад 71-ийг бас өөрсдийнхөө санаачлахаар бас зохион байгуулсан байгаа. За ингээд мобайл технологийн хүрээнд 112,437 хүнийг өрчин сэргийлэх хүслэг тамруулсан. За мобайл технологийн онцлог гэвэл одоо аслагдсан хороодын иргэд, аслагдсан сумдын иргэд малчны хотод багт очиж энэ эмнэлгийнхан тоног төхөөрөмж хэрэгслүүдээ айлын герт малчны хотод аваачиж шинжилгээ хийх, эмнэлгийн төсөлд үйлчлэх үзүүлэх юм боломж үүдэж байгаа. За энэ хүрээндээ өнөөдөр дөрвөн аймаг за налах дүүрэгтэй Gen Expert гэдэг аппаратыг одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллага өгч байна. Нэг аппарат нь 22,969 долларын үнэтэй. За нэг жил хэрэглэх онцлогийн хамт өгч байна. Түүнээс гадна энэ тоног төхөөрөмжтэй ажиллах эрүүл мэндийн ажилтнуудаа мөн дэлхийн эрүүл мэндийн байгууллагын шугамар ингээд сургацсан. За үүний ач холбогдол нь гэвэл сүрье болон олон иммун тасал сүрьег 21 хоногийн дотор биш 2 цагийн дотор цэрнээ сонцлох боломж үүдэж байгаа. Түүнээс гадна за BC вирус бэлгийн замаар дамжих халдвар хэдэхээ бэ? Онцлогийн солиол саний одоо Gen Expert аппаратын ашиглаад энэ онцлогоонуудыг хийх шинжилгээ хийх ийм сайхан боломж бүртгэм байгаа юм. Анхан шатны тусламж үйлчилгээний чадвархийг бэхжүүлэх, өвчнийг эрт илрүүлэхэд чухал ажил бодлоо. Өвчнийг эрт илрүүлж онцлох нь өвчний менежмент хийх, хүн амын эрүүл мэндийг сайжруулахад ихээхэн ажил бодлоо юм. Gen Expert аппаратын эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээнд мобайл технологийн хэрэглээг өргөжүүлэх нь төслийн хүрээнд хүлээлгэн өгч байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас зөвлөмж болгож байгаа Gen Expert хөрөмжийг хэрэглэснээр сүрьег эрт онцлох, улмаар эмэн дэсвэртэй сүрьег богино хугацаанд оншилж, сүрьег нь тусламж үйлчилгээний чанар хүртээмжийг дээшлүүлэх юм а. 2019 онд төсөл хэрэгцсэн Дунд Говь Өвөр Хангай Хинтэн аймгийн нэгдсэн эмнэлэг налах дүүрэг эрүүл мэндийн төвд хүлээлгэж өглөө. За оншилгоо шинжилгээний дэвшилтэтэй технологи аймаг орон нутагт нэвтрж байгаад баяр тавьгаагаа эрүүл мэндийн байгууллагын төлөөллөлүүд ярьж байна. Сүрийн өвчин маань бол ерөөсөнд онцлогдоход төвхтэй байдаг. 21 хоног нөгөө хөдөө гадаан сэрс асуудлын шинжилгээгээ буцдаг. Энэ асуудлыг 2 цагийн дотор шийддэг Gen Expert аппаратар бол тийм учраас одоо сүрийн өвчнийг шийднэ гэдэг маань дамаа уушигны архаг хүнд өвчнөөс үрсэн сэргийлэх тал дээр маш одоо өндөр ач холбогдолтой. За мөн түншлэн энэ аппараттай оснороо бэлгийн замаар дамжих халдвар өвчин аялагний BC вирусийн одоо халдварыг онцлогыг нь солиод одоо хийх бүрэн боломжтой. Ингэхээр онцлогийн баталгаажилт бол орон нутагт сайжирнаа гэсэн үг юм аа. Эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээнд мобайл технологийн хэрэглээг өргөжүүлэхийн төслийн хүрээнд өмнө нь Gen Expert аппаратыг Увс Завхан Скватор Өмнөгов аймгийн нэгдсэн эмнэлэг онцлогоо эмчилгээний төв нийслэлийн сонгон хайрхан Баянгол дүүргийн эрүүл мэндийн төвд жилийн хэрэгцээний оруулалтын хамт хүлээлгэж өгсөн юм.